Ээлжид сонгуульд үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За ганцлагтарт холбогдох шүүх хурал өнөөдөр 5 дахь өдрөө үргэлжлэн за өглөө хэдийгээр 9 цагт эхлэх тов гарсан ч яг одоо шүүх бүрэлдэхүүн танхимд орж ирж шүүх хурал эхэлж байна. Ингээд шууд амжилтыг танд үзүүлье. Сарын 1-ний өдөр Багнуур хувьчаад компанид алдагдал учруулах нүүрс худалдан авах тухай 12.2.570 тоод гэрээг байгуулан 2013 оны 4-р сар хүртэлх хугацаанд ажиллаж Багнуур хувьчаад компанид нүүрсний жингийн зөрүүнээс 331 сая 900 мянган төгрөг, нүүрс шигшиж ангилах тоног төхөөрөмжийн төлсөний зардал 171 сая 100 мянган төгрөг, тоног төхөөрөмж түрээсэлсний зардал 63 сая 900 мянган төгрөг, нийт 566 сая 900 мянган төгрөгийн хохирол мөн өөрийн туслахаар ажиллаж байсан даваагүйгээр 2013 оны 9-р сарын 19-ний өдөр MGLSBD компаниг үүсгэн байгуулж мөнгөн туяаг ерөнхий нэгтлэн бодгочоор томилуулан урьдчилан өгсөн тохиролцож 2013 оны 9-р сарын 27-ны өдөр Багнуур хувьчаад компанид алдагдал учруулах нүүрс худалдан авах тухай 13.2.492 тоод гэрээг Багнуур хувьчаад компанитай байгуулан үргэлжлүүлж 2014 оны 4-р сарын 30-ны өдөр хүртэлх хугацаанд ажиллуулснаар Багнуур хувьчаад компани нүүрсний жингийн зөрүүгээс 741 сая 700 мянган төгрөг, нүүрс шигшиж ангилах тоног төхөөрөмжийн шатхууны зардал 228 сая 100 мянган төгрөг, нүүрсний үнийн зөрүүнээс 1.736 сая 200 мянган төгрөг, нийт 2.706 сая төгрөгийн хохирол учруулж албан тушаалын байдлаа уруулан ашиглаж төрийн өмчөд Багнуур хувьчаад компанид нийтдээ 3.272 сая 900 мянган төгрөгийн буюу онц их хэмжээний хохирол учруулсан. Шүүгдэгч Найдангийн даваахын Монгол Улсын ерөнхий сайдын ахлах зөвлөөр ажиллаж байсан ганц үхийн өгсөн үүргийн дагуу 2013 оны 9-р сарын 19-ний өдөр MGLSBD компаниг үүсгэн байгуулж ганц үхийн эхэндийн дүү Урамбаагийн охин мөнгөн туяаг ерөнхий нэгтлэн бодгочоор томилон ажиллуулж үрдчлэн өгсөн тохиролцсон Монгол Улсын засгийн газраас нүүрс гэх хөтөлбөр батлагдсан гараагүй байхад MGLSBD компаниг засгийн газраас батлагдсан нүүрс хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж Багнуур хувьчаад компани танилцуулж 2013 оны 9-р сарын 27-ны өдөр Багнуур хувьчаад компанид алдагдал учруулах нүүрс худалдан авах тухай 13.2.492 тоод гэрээг Багнуур хувьчаад компанитай байгуулан 2014 оны 4-р сарын 30-ны өдөр хүртэлх хугацаанд үйл ажиллагаа явуулж Багнуур хувьчаад компанид нүүрсний жингийн зөрүүгээс 741 сая 700 мянган төгрөг, нүүрс шигшиж ангилах тоног төхөөрөмжийн шатхууны зардал 228 сая 100 мянган төгрөг, нүүрсний үнийн зөрүүнээс 1.736 сая 200 мянган төгрөгийн нийт 2.706 сая төгрөгийн буюу онцлог хэмжээний хохирол учруулсан. Шүүгдэгч мөнгөн туяа өөрийн их Урамбаагийн ихч уран чимгийн нөхөр ганц үхийн санал болгосны дагуу Сүхбаатарын үүсгэн байгуулж Эрдэнэ улганы гүйцэтгэх захирлаар ажиллуулан үйл ажиллагааг эрхлэн явуулж байсан MGLSB компани 2012 оны 11-р сарын 2-ны өдрөөс ерөнхий нэгтлэн бодгочоор томилогдсон ажиллах хугацаанд ганц үг Эрдэнэ булган нартай урьдчилан өгсөн тохиролцсон Монгол Улсын засгийн газраас нүүрс гэх хөтөлбөр батлагдсан гараагүй байхад MGLSB компаниг засгийн газраас хэрэгжүүлж буй нүүрс хөтөлбөрийн хэрэгжүүлэгч компани гэж Багнуур хувьчаад компани танилцуулж 2012 оны 11-р сарын 1-ний өдөр Багнуур хувьчаад компанид алдагдал учруулах нүүрс худалдан авах тухай 12.2.570 тоод гэрээг байгуулан 2013 оны 4-р сар хүртэлх хугацаанд ажиллуулснаар Багнуур хувьчаад компанид нүүрсний жингийн зөрүүнээс 331 сая 900 мянган төгрөг, нүүрс шигшиж ангилах тоног төхөөрөмжийн төлсөний зардал 171 сая 100 мянган төгрөг, тоног төхөөрөмж түрээсэлсний зардал 63 сая 900 мянган төгрөг, нийт 566 сая 900 мянган төгрөгийн хохирол мөн ганц үхийн саналын дагуу түүний туслах даваагүйгийн 2013 оны 9-р сарын 19-ний өдөр үүсгэн байгуулсан MGLSBD компанид ерөнхий нэгтлэн бодгочоор томилогдсон ганц үг даваа хүү нартай урьдчилан өгсөн тохиролцож MGLSBD компаниг засгийн газраас батлагдсан нүүрс хөтөлбөрийн хэрэгжүүлэгч хэмээн Багнуур хувьчаад компани танилцуулж 2013 оны 9-р сарын 27-ны өдөр Багнуур хувьчаад компанид алдагдал учруулах нүүрс худалдан авах тухай
13 тэг 2 492 тоод гэрээг байгуулан 2014 оны 4-р сарын 30-ны өдөр хүртэлх хугацаанд үйл ажиллагаа явуулж Багнуур хувьцаат компани нүүрсний жингийн зөрүүгээс 741 сая 700 мянган төгрөг, нүүрс шигшиж ангилах тоног төхөөрөмжийн шатхууны зардал 228 сая 100 мянган төгрөг, нүүрсний үнийн зөрүүнээс 1 тэрбум 736 сая 200 мянган төгрөгийн нийт 2 тэрбум 706 сая төгрөгийн буюу 2 компани нийлээд Багнуур хувьцаат компанид 3 тэрбум 272 сая 900 мянган төгрөгийн буюу онцгой хэмжээний хохирол учруулсан гэмт хэргийг гардан гүйцэтгэж хамжигчаар оролцсон гэмт хэргийг үйлдсэн болох нь. Засгийн газраас 2012-оос 2014 онд нүүрс гэх хөтөлбөр батлагдаагүй талаар засгийн газрын хэрэг эрхлэх газрын тэргүүн дэд дарга Солонго архивын эрхлэгч Золбаяр, Улсын их хурлын гишүүн Сангийн сайд Асан Улаан, Улсын их хурлын гишүүн Эрчим хүчний сайд Сононпил, Улсын их хурлын гишүүн Сайхан Бэлэг оюун нарын мэдүүлэг засгийн газрын хэрэг эрхлэх газрын архивын баримтанд үүслэг хийсэн тэмдэгдэл мөн шүүхийн хэлэлцүүлэгч гэрч ерөнхий сайд Асан Алтан хуйг шүүгдэгч ганц бүрийн сүх нарын мэдүүлгээр тогтоогдож байна. Шүүгдэгч нар нь 2012 оноос 2014 онуудад нүүрсний үн 1 тонн нь 200 мянган төгрөг төрснийг хөтөлбөр хэрэгжүүлэн бууруулж ард иргэдэд 80 мянган төгрөгөөр борлуулсан гэж мэдүүлж байгаа боловч үндэсний статистикийн хорооноос гаргаж ирүүлсэн 2011-ээс 2014 онд Улаанбаатар хотод худалдаалагдаж байсан нүүрсний ханшийн мэдээгээр 1 тонн нүүрс хамгийн ихдээ 98 мянган төгрөг байсан талаарх статистик мэдээ. За мөн ханга, цайз, амгалан зэрэг нүүрс худалдан борлуулдаг цэгүүдээр ажилладаг иргэдийн гэрчээр мөрдөн байцаалтын шатанд өгсөн мэдүүлгүүдээр 1 тонн нүүрсний үн 200 мянган төгрөг хүрч байгаагүй, харин 1 бортер буюу 2-оос 2.5 тонны даацтай машин нүүрс 200 мянган төгрөг хүрч байсан тогтоогдож байна. Шүүгдэгч нар нь нүүрсний үн тухайн үед 1 тонн 200 мянган төгрөг байсан гэж мэдүүлж байгаа боловч зах зээл дээрх үнийн ханшны талаар статистик судалгаан дээр үндэслэлсэн гэх баримт байхгүй байна. Ганц үхийн ерөнхий сайдын ахлах зөвлөх албан тушаал нь төрийн албаны тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-ын 1-ийн 1, 6 дугаар зүйлийн 6-гийн 1-ийн 8 дахь хэсэг зааснаар төрийн улс төрийн албан тушаалтан хамаарч байна. Засгийн газрын тухай хуулийн 34 дугаар зүйлийн 34-ийн 2, 34-ийн 4 дахь хэсэг зааснаар ерөнхий сайдын ахлах зөвлөх нь ерөнхий сайдыг бүрэн хэлээр хэрэгжүүлэхэд зөвлөгөө өгөх үүрэгтэй байна. Ганц үхэн ерөнхий сайдын ахлах зөвлөхөөр ажиллаж байх хугацаанд нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын төслөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 3 дугаар зүйлийн 3-ийн 1-ийн 4, 3-ийн 1-ийн 5 дахь хэсгүүдэд заасныг зөрчиж, албан тушаалын хувьд ашиг сонирхлын зөрчилтэй өөрт хамаарал бүхий байгальд орчин аялал жуулчлалын сайдаар ажиллаж байх үед өөрийн туслахаар ажиллаж байсан Эрдэнэ булганыг 2009 онд үүсгэн байгуулагдсанаас хойш үйл ажиллагаа явуулж байгаагүй MJLSB компаниг гүйцэтгэх захирлаар мөн улсын хурлын гишүүн байх үеийн туслахаар ажиллаж байсан даваахүүгээр 2013 оны 9 дугаар сарын 17-ны өдөр MJLSB компаниг үүсгэн байгуулж Багнуур хувьцаат компанитай гэрээ байгуулж дээрх 2 компани ерөнхий нэгтлэн бодогчоор өөрийн эхнэрийн дүүгийн охин Мөнгөн Туяаг ерөнхий нэгтлэн бодогчоор томилон ажиллуулж байсан болох нь MJLSBD компаниг үүсгэн байгуулсан талаарх улсын бүртгэлийн лавлгаа шүүгдэгч ганц үх даваагүй Мөнгөн Туяа нарын мэдүүлэг болон хатас зэрэг цугларсан баримтуудаар тогтоогдсон. Ганц үх нь засгийн газраас нүүрсдийн хөтөлбөр батлагдсан гараагүй өөрт нь үйл ажиллагааг эргэлтлэн явуулах шийдвэргүй байхад засгийн газраас хэрэгжүүлж буй нүүрс хөтөлбөр гэх нэрийн дор өөрийн хамаарал бүхий MJLSBD компани Багнуур хувьцаат компанитай 2012-2013 онуудад нүүрс худалдан авах гэрээг байгуулж ажиллуулсан. Гэрээг байгуулахдаа эрчим хүчний сайдын байгуулсан ажлын хэсгийн танилцуулгыг үндэслэж жингийн зөрүүний асуудал үүсэх талаар мэдсээр байж Багнуур хувьцаат компаниас бусад аж ахуй нэгжүүдтэй байгуулдаг гэрээнд нэмэлтээр 3-ийн 6 дахь заалт буюу нүүрсийг худалдан авагч шуудаас нь тоогоор тооцоо хийх талаар заалт оруулж жингийн зөрүүлд алдагдал хүлээх заалтыг оруулж Багнуур хувьцаат компани 1 тэрбум 73 сая 600 мянган төгрөгийн хохирол мөн төлөөлөн удирдах зөвлөлийн 2013 оны 8 дугаар сарын 8-ны өдрийн тэг 2 тоо тогтоолоор 1 тонн шигшиж ангилсан
чанарын нүүрсээ 39 мянган төгрөгөөр тогтоосон байхад Багнуур хувьцаат компаниг нүүрсний үнийг буулгаж 27500 төгрөгөөр худалдан авахаар дахин өөрт хамаарал бүхий компани зориулсан Багнуур хувьцаат компанийн төлөөсөн удирдах зөвлөлийг хуралдуулж 2013 оны 11-р сарын 1-ний өдрийн 15 тооцогдоод нүүрсний үнийг MGLSB компанид 27500 төгрөгөөр борлуулахаар шийдвэр гаргуулсан. MGLSBD компанитай нүүрс худалдан авах гэрээг байгуулж ажиллуулснаар үнийн зөрүүнээс 1.7 тэрбум төгрөгийн хохирол учруулсан. MGLSBD компаниуд нь Багнуур хувьцаат компаниас нүүрс худалдан авах гэрээ байгуулж ажиллаж байх хугацаанд шигшиж ангилах төхөөрөмжийн шатхууны зардал 399.3 сая төгрөгийг Багнуур хувьцаат компаниас гаргуулж байсан. Уг түлшний зардлыг эрүүгийн хэрэг үүсгэснээс хойш хугацаанд төлж гаргадуулсан болох нь баримтаар тогтогдсон. Ганц үхэн эрчим хүчний сайдын тушаалаар батлагдсан ажлын хэсгийн туршилтын арга хэмжээ явуулахад Багнуур хувьцаат компаниг Комод компанитай гэрээ байгуулж тоног төхөөрөмжийн түрээсийн зардал 63.9 сая төгрөгийг Багнуур хувьцаат компаниар төлөвлөж шигшиж ангилсан нүүрсийг MGLSB компанид нийлүүлсэн болох нь Багнуур хувьцаат компанийн төлөөсөн удирдах зөвлөлийн дарга жигжид гишүүн дам Сэлэнг одон бэлэг Эрдэнэ цэцэг болон Багнуур хувьцаат компанийн гүйцэтгэх захирал Отхон Баяр үйлдвэр борлуулалтын албаны дарга Бэмж авгаад үйлдвэрлэл эрхэлсэн дэд захирал Базар Сүрэн хохирогч Очирлон даны мэдүүлэг үндэсний аудитын газрын аудиторын дүгнэлт шинжээчийн 2014 оны 7-р сарын 28-ны өдрийн бүрэлдэхүүнтэй хийсэн нэг дугаартай шинжээчийн дүгнэлт мөрдөн байцаалтын шатанд болон шүүхийн хэлэлцүүлэг шинжээч Завцрал Баяр сайхан мөнх зүйл нарын мэдүүлгээр тогтоогдож байна. За мөн шүүхтэгч Даваагүй 2013 оны 9-р сарын 19-ны өдөр MGLSBD компаниг үүсгэн байгуулж, ерөнхий нэгтлэн бодогчоор мөнгөн туяаг томлон ажиллуулж, урьдчилан үгсэн тохиролцож 2014 онд санхүү татврын тайланд 690 сая 100 мянган төгрөгийн зардал баримтгүйгээр тайлагнаж, татвар ногдуулах орлогоо бууруулан 70 сая 500 мянган төгрөгийн аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, Магнат Ирээд компаниас худалдан авсан шатхууны толгойг жолооч нарт олгож, жолооч нарын цалингаас 2013 оны 10-р сараас 2014 оны 3-р сарын хооронд 230 сая 700 мянган төгрөгийг суултан авч, нийт 465 сая 200 мянган төгрөгийн татвар ногдох орлогыг бууруулж, хөдөлмөр хамгааллын хувцсны зардалд баримтгүйгээр 105 сая төгрөг тайлагнаж, нийт 570 сая 200 мянган төгрөгөөр зардлаа өсгөн аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлөх 57 сая төгрөг, жолооч нарт 2013 оны 10-р сараас 12-р сард 706 сая 500 мянган төгрөг, 2014 оны 1-р сараас 3-р сард 601 сая 600 мянган төгрөг, нийт 1 тэрбум 308 сая 100 мянган төгрөгийн цалин олгохоор тооцсноор шатхууны үн гэж 465 сая 200 мянган төгрөгийг суулгахаас үлдэгдэл цалингаас төв хүний орлогын албан татварт 84 сая 200 мянган төгрөгийг суулгах татвар тайлагнаж, жолооч нар шатхууны толгойноор олгосон орлогод төв хүний орлогын албан татвар төлөх 46 сая 500 мянган төгрөгийн татвар, нийт 174 сая төгрөгийн буюу онц их хэмжээний татвар төлөхөөс зайлсхийсэн гэмт хэргийг гардан гүйцэтгсэн. Шүүгдэгч мөнгөн туяа Эрдэнэ булганы гүйцэтгэх захирлаар томилогдсон үйл ажиллагааг нь эрхэн явуулж байсан MGLSB компани ерөнхий нэгтлэн бодогчоор ажиллаж байхдаа 2012 онд жилийн эцсийн санхүү татврын тайланд баримтгүйгээр 356 сая 400 мянган төгрөгийн зардал, 2013 оны жилийн эцсийн санхүү татврын тайланд баримтгүйгээр 1 тэрбум 371 сая 100 мянган төгрөгийн зардал, нийт 1 тэрбум 727 сая 500 мянган төгрөгийг баримтгүйгээр зардал тооцож, татвар ногдуулах орлогоо бууруулан 160 сая 800 мянган төгрөгийн аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, үндсэн хөрөнгө анхны өртгөөрөө 708 сая 800 мянган төгрөг, илэгдэл 82 сая 400 мянган төгрөг, үлдэх өртгөн 626 сая 400 мянган төгрөгийн өртөг бүхий хөрөнгийг 2013 оны 12-р сарын 30-ны өдөр харилцан хамаарал бүхий MGLSBD компани зах зээлийн үнээс хямдар буюу 390 сая 900 мянган төгрөгөөр борлуулж 236 сая төгрөгийг тайландаа газар бүртгэж, борлуулалтын орлогыг дутуу тайлагна 23 сая 600 мянган төгрөгийн аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, 23 сая 600 мянган төгрөгийн нэмэгдсэн өртгийн албан татвар, нийт аж ахуйн
нэгжийн орлогын албан татвар төлөх 184 сая 400 мянган төгрөг, нэмэгдсэн үртгийн албан татвар төлөх 23 сая 600 мянган төгрөг, нийт 208 сая төгрөгийн татвар шүүгдэгч Даваагүйгийн 2013 оны 9-р сарын 19-ний өдөр үүсгэн байгуулсан MJLSBD компанид ерөнхий нэгтлэг бодгчоор томилогдсон ажиллаж түүнтэй урьдчилан үгсэн тохиролцож 2014 онд санхүү татврын тайланд 690 сая 100 мянган төгрөгийн зардал баримтгүйгээр тайлагнаж татвар ногдуулах орлогоо бууруулж 70 сая 500 мянган төгрөгийн аж ахуй нэгжийн орлогын албан татварыг MJLSBD компани Магна Тэрэг компаниас худалдан авсан шатхууны талооныг жолооч нарт олгож, жолооч нарын цалингаас 2013 оны 10 дугаар сараас 2014 оны 3 дугаар сарын хооронд 230 сая 700 мянган төгрөгийг суутган авч нийт 465 сая 200 мянган төгрөгийн татвар ногдох орлогыг бууруулж хөдөлмөр зардалд баримтгүйгээр 105 сая төгрөгийг тайлагнаж нийт 570 сая 200 мянган төгрөгөөр зардлаа өсгөн аж ахуй нэгжийн орлогын албан татвар төлөх 57 сая төгрөгийг жолооч нарт 2013 оны 10 дугаар сараас 12 дугаар сард 706 сая 500 мянган төгрөг, 2014 оны 1-р сараас 3-р сард 601 сая 600 мянган төгрөг, нийт 1 тэрбум 308 сая 100 мянган төгрөгийн цалин олгохоор тооцсноос шатхууны үүнд гэж 465 сая 200 мянган төгрөг суутган хасч үлдэгдэл цалингаас хүүхний орлогын албан татварт 84 сая 200 мянган төгрөг суутган татвар тайлагнаж жолооч нарт шатхууны толгооноор олгосон орлогод хувь хүний орлогын албан татвар төлөх 46 сая 500 мянган төгрөгийн татвар, нийт 174 сая төгрөгийн татвар төлөхөөс зайлсхийсэн MJLSBD компани ерөнхий нэгтлэн бодгчоор ажиллахдаа нийтдээ 382 сая төгрөгийн буюу онцгой хэмжээний татвар төлөхөөс зайлсхийсэн гэмт хэргийг гарлан гүйцэтгэсэн болох нь 2014 оны 7 дугаар сарын 28-ны өдрийн 1 дугаартаа шинжээсэн дүгнэлт, 2015 оны 6 дугаар сарын 11-ний өдрийн нэмэлт шинжилгээ хийсэн тэг 2 дугаартаа дүгнэлт, гэрч MJLSB компани тооцооны нэгтлэн бодогч Дэлгэр Цэцэр, Эрдэнэ Туяа, Касин Ярав, Зод Баяр нарын мэдүүлэг болов гэрч Баттойрч, гэрч Сансар, Болт сайхан, Соёл сайхан, Бэм суурийн нарын мэдүүлэг зэрэг хатас зэрэг цугларсан нотлох баримтуудаар тогтоогдсон. За дээр мөрдөн байцаалтын явцад цугларсан бичгийн баримтууд, шүүх хуралдааны явцад өгсөн шүүгдэгч нарын мэдүүлэг, шинжээчийн тайлбар мэдүүлгүүд болон шинжилэн судалсан бусад баримтуудаар шүүгдэгч нарын гин буруутай үйлдэл тогтоогдсон ял шийтгэл оногдуулах нь зүйтэй байна гэж үзлээ. Иймд шүүгдэгч ганц үхэд эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 35 дугаар зүйлийн 35-ын 3, 35-ын 6, 36 дугаар зүйлийн 36-гийн 3 дахь хэсэг заасныг тус журамлан мөн хуулийн тусгай ангийн 263 дугаар зүйлийн 263-ын 2 дахь хэсэг зааснаар төрийн албанд ажиллах эрхийг 4 жилийн хугацаагаар хасч 5 жилийн хорих ялыг эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 52 дугаар зүйлийн 52-ын 5 дахь хэсэг зааснаар жирийн дэглэмтэй эрэгтэйчүүдийн хорих ангид эдлүүлэх шүүгдэгч Даваагүйд эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 35 дугаар зүйлийн 35-ын 5, 35-ын 6, 36 дугаар зүйлийн 36-гийн 3 дахь хэсэг заасныг тус журамлан мөн хуулийн тусгай ангийн 263 дугаар зүйлийн 263-ын 2 дахь хэсэг зааснаар албан тушаал эрхлэх үйл ажиллагаа явуулах эрхийг 4 жилийн хугацаагаар хасч 4 жилийн хугацаагаар хорих мөн эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 35 дугаар зүйлийн 35-ын 5, 36 дугаар зүйлийн 36-гийн 3 дахь хэсэг заасныг журамлан мөн хуулийн тусгай ангийн 166 дугаар зүйлийн 166-гийн 2 дахь хэсэг зааснаар 10 сая төгрөгийн эд хөрөнгө хурааж 7 жилийн хугацаагаар хорих яд оногдуулж эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 57 дугаар зүйлийн 57-гийн 1 дахь хэсэг заасныг журамлан хөнгөн ялыг нь хүндэт нь багтааж 7 жилийн хорих ялыг эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 52-ын дугаар зүйлийн 52-ын 6 дахь хэсэг зааснаар чанга дэглэмтэй эрэгтэйчүүдийн хорих ангид эдлүүлэх шүүгдэгч Мөнгөн Туяад эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 35 дугаар зүйлийн 35-ын 5, 36 дугаар зүйлийн 36-гийн 3 дахь хэсэг заасныг тус журамлан мөн хуулийн тусгай ангийн 263 дугаар зүйлийн 263-ын 2 дахь хэсэг зааснаар албан тушаал эрхлэх үйл ажиллагаа явуулах эрхийг 4 жилийн хугацаагаар хасч 4 жилийн хорих ял мөн эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 35 дугаар зүйлийн 35-ын 5, 36 дугаар зүйлийн 36-гийн 3 дахь хэсэг заасныг журамлан мөн хуулийн тусгай ангийн 166 дугаар зүйлийн 166-гийн
2 дахь хэсэг зааснаар 15 сая төгрөгийн эд хөрөнгө хурааж 7 жил 5 сарын 20 ял оногдуулж эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 57 дугаар зүйлийн 57-гийн 1 хэсэг заасныг журамлан хөнгөн ялыг хүндэтгэн багтааж 7 жил 5 сарын 20 ялыг эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 52 дугаар зүйлийн 52-ийн 5 дахь хэсэг зааснаар жирийн дэглэмтэй эмэгтэйчүүдийн 20 ангид эдлүүлэх саналтай байна. За хохирол төлбөрийн талаар MGLSB компани Багнуур хувьцаат компани нүүрсний жингийн зөрүүнээс 331 сая 900 мянган төгрөгийн нүүрс шигшиж ангилах тоног төхөөрөмж төлсний зардал 171 сая 100 мянган төгрөгийн тоног төхөөрөмж түрээсэлсний зардал 63 сая 900 мянган төгрөгийн нийт 566 сая 900 мянган төгрөгийн хохирол учруулснаас төлсний зардал төлөгдсөн 171 сая 100 мянган төгрөгийн төлбөр Багнуур Илч компани MGLSB компани үлдээсэн нунтаг нүүрснээс 2013 оны 1-р сарын 30-ны өдрөөс 2013 оны 6-р сарын 3-ны өдрийн хооронд өөрийн хүч хөрөнгөөр тээвэрлэн борлуулсан нүүрсний үн 30 сая 340 мянга 500 төгрөгийг тус хасч тооцож үлдэх 365 сая 459 мянга 500 төгрөгийг төлбөрийг ганц өг Монгол Туяа Эрдэнэ булган нараар хувь тэнцвүүлэн тооцож төлөвлөв. MGLSB компани Багнуур хувьцаат компани нүүрсний жингийн зөрүүгээр 741 сая 700 мянган төгрөгийн нүүрс шигшиж ангилах төхөөрөмжийн шатхууны зардал 228 сая 100 мянган төгрөгийн нүүрсний үнийн зөрүүнээс 1 тэрбум 736 сая 200 мянган төгрөгийн нийт 2 тэрбум 706 сая төгрөгийн хохирол учруулснаас шатхууны зардал болох 228 сая 100 мянган төгрөгийн хохирол нөхөн төлөгдсөн. Багнуур Илч компани MGLSB компани үлдсэн нунтаг нүүрснээс 2014 оны 1-р сарын 30-ны өдрөөс 2014 оны 7-р сарын 31-ний өдөр хүртэл хугацаанд өөрийн хүч хөрөнгөөр тээвэрлэн борлуулсан нүүрсний үнд болох 129 сая 87 мянга 300 төгрөгийг тус төлөх төлбөрөөс тооцож үлдэх нийт 2 тэрбум 348 сая 812 мянга 700 төгрөгийг төлбөрийг ганц өг даваагүй Монгол Туяа нараар хувь тэнцвэрт төлөвлөв. MGLSB компани татвар төлөх 208 сая төгрөгийг Эрдэнэ булган Монгол Туяа нарт хувь тэнцвэрлэн MGLSB компани татвар төлөх 174 сая төгрөгийг даваагүй Монгол Туяа нараар хувь тэнцвэрлэн төлөвлөх саналтай байна. За шүүгдэгч ганц өхөн 2014 оны 7-р сарын 29-ний өдрөөс 2014 оны 10-р сарын 28-ны өдөр хүртэл цагдсан хорих 2014 оны 10-р сарын 29-ний өдрөөс гадагш явахгүй баталгаа авах дасан сэргийлэх арга хэмжээ авсан. За шүүгдэгч даваагүй нь 2014 оны 5-р сарын 12-ны өдрөөс 2014 оны 6-р сарын 13-ны өдөр хүртэл цагдсан хорих шүүгдэгч Монгол Туяа 2014 оны 4-р сарын 28-ны өдрөөс 2014 оны 11-р сарын 5-ны өдрийг хүртэл цагдсан хорих дасан сэргийлэх арга хэмжээ авагдсан ба тэдний цагдсан хоригдсон хоногийг эдлэх ялалт нь оруулан тооцох саналтай байна. Иргэний нэхэмжлэл болон хөрөнгө хурааж болцсохгүй байдлыг хангах зорилгоор MGLSB компани эзэмшил бүртгэлтэй Toyota Harrier маркийн 1890 УНГ улсын дугаартай Toyota Chrome маркийн 25-2 УНГ улсын дугаартай Toyota Hiace маркийн 6628 УНЦ улсын дугаартай автомашин за мөн нүүрс ангилан ялгах шигшигч машин, экскаватор, автоачигч машиныг ганц үхийн өмчлөлийн Сүхбаатар дүүргийн 7-р хороо Сэлб хотхон 4-4 тоод орон сууц Батцэгнэлийн Монгол Туяагийн хамтран өмчлөлийн Баянгол дүүргийн 14-р хороо 3-р хороолол 19-ийн 45 тоод орон сууцыг тус битүүрэмжилсэн байгаа болно. За ялах дүгнэлтийн хавсралт 2-т заасан 31 хавц бүхий баримт хавсралт 3-т заасан 15 ширхэг CD-г хэрэгт хавсрахаас саналтай байна. За хоригчийн өмгөлмөс сонс. За тус дүүргийн эрүүгийн шүүх хуралдаанд Монгол Улсын эрүүг хуулийн тусгай ангийн 263, 266, 166, 166 заасан
ганцхан нарт холбогдох эрүүгийн ирэг дээр Багнуур уцаад компанид учирсан охирогч болон иргэний хэмжлэлийн шаардлагыг хангах зорилгоор охирогчийн өмгөөлөгчөөрөд оролцож байна. Өмгөөлөгчөөр оролцохдоо Монгол улсын үндсэн хуулийн 16, эрүүгийн байцаан шийдэх хуулийн 17-гийн 1, 18-ийн 1 зааснаар болон эрүүгийн байцаан шийдэх хуулийн 41, 42 заасныг үндэслэл болгон Багнуур уцаад компани хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалж Монгол улсын үндсэн хууль болон эрүүгийн байцаан шийдэх хууль Багнуур уцаад компанитай хийсэн эрх зүйн тулцаа үзүүлэх гэрээ энэ гэрээний заалтын дагуу хууль ёсны эрх ашиг хамгаалж дараах байдлаар энэ шүүхөрлөлтөнд оролцож байна. За шүүхөрлөлтөнд оролцохдоо Багнуур уцаад компани учирсан одоо улсын ялагчийн ялга дүгнэлтэнд заагдсан энэ их онцгой хэмжээний хохирол яагаад учруулсан шалтгаан үндслүүд мөн тэр нийгэм аюултай үйлдэл эсвэл учирж байгаа хор уршиг тэр хоёрын хооронд шалтгаан толгой зэрэг нөхцөл байдлыг бол тайлбарлах зорилгоор шүүмжийн саналаа бол явуулъя. За энэ эхний шүүмжийн санал дээр нүүрс хөтөлбөр, нүүрс ажиллагаа гэж ярьж байсан. За энэ дээр би тодорхой шүүхийн хилцүүлгийг явуулцад бид нэр 5 өдрийн дотор хангалттай нотлох харамтаар хилцсэн байгаа болохоор энийг бол би давхардуулж ярих бол ямар нэгэн шаардлагагүй гэж үзлээ. За харин юун дээрээ шүүмжийн санал эхлээд явах вэ гэхээр за нүүрс ажиллагаа буюу нүүрс хөтөлбөр гэдгийг одоо хэрэгжүүлж байсан ерөнхий сайдын зөвлөх ганцхан зүгээс MGLSBD компаниуд төрийн өмчид Багнуур уцаад компанид алдагдал учруулах гэрээг яагаад хийх болсон? Түүнд нөлөөлсөн шалтгаан юу вэ гэдгийг бол хавцад хэрэг зуларсан бичгийн нотлох харамттай холбогдуулан тайлбарлая. За хавцад хэргийн 26 дугаар хавцад хэргийн 10-аас 13 дугаар хуудсанд байгаа гэрч утган баярын мэдүүлэг байгаа. За эндээс би товчлоо яваад сонсгоч. За уг гэрээг байгуулахад ерөнхий сайдын ахлах зөвлөх ганц компани захирал Эрдэнэ болгоно ерөнхий нэгтлэн бодогч мөнгөн туяа нарын бүрэлдэхүүнтэй ирж гэрээ байгуулж байсан. Тухайн ганц нар уг компанитай гэрээ байгуулах юм шүү гэж хэлээ тэр гэрээ байгуулахаар болсон. Мэдээж бид ийм алдагдaltaй гэрээг юу гэж байгуулах вэ? Тухайн үед бид өөрсдийн тогтоосон үнээр буюу 32,500 төгрөгөөр нийлүүлэхийг шаардаад дийлээгүй. Ингээд энэ компанитай бол гэрээ бол байгуулсан гэсэн. За хавцад хэргийн 61 дугаар хуудсанд байгаа гэрч бямжруулалтын мэдүүлгүүдээр зарим зүйлийг давчлаа. Гэхдээ ганц зөвлөх бол гэрээнд гаруй ус зураагүй. Зөвхөн уг компанитай гэрээ байгуулах ёстой гэсэн байдлаар ирж гэрээ байгуулахад хамт байж исэн. Гэрээ байгуулахаас хэд хоногийн өмнө ерөнхий сайдын ахлах зөвлөх ганцыг ирэхэд бид түүнд зориулж өнгөрсөн 2012 онд байгуулсан гэрээнээс үүссэн алдагдлыг бол танилцуулсан юм аа. Уг танилцуулганд Багнуур уцаад компани MGLSB ХХ компанитай байгуулсан гэрээнээс болж нийлүүлсэн нүүрсний жингийн зөрүү, шатхууны зарцуулт өвөн зэргийг танилцуулахад ганц зөвлөх тийм асуудал огт байхгүй. Танах ямар нэгэн байдлаар алдагтай ажиллах ёсгүй учраас уг компанитай хуучин үнээр буюу 27,500 төгрөгөөр байгуул гэсэн шаардлагыг бол тавьж ирсэн юм аа. За 1-р хавцад хэргийн 64-аас 65 дугаар хуудсанд гэрч Бадарсангийн мэдүүлгийн зарим хэсгээс бол гэрээ байгуулах болсон шалтгааны хувьд ерөнхий сайдын ахлах зөвлөх ганц компанитай 2000 онд гэрээний үнэн дүнгээр гэрээ байгуулах гэсэн шаардлагыг тавьж ирсэн учраас яах аргагүй гэрээг бид байгуулж гар шиг зурхаар болсон. За 12 дугаар хавцад хэргийн 194-өөс 95 дугаар хуудсанд байгаа гэрч Сэлэнгээгийн мэдүүлэг. За уг төлөөд өдрөх зөвлөлийн хуралдаанаар MGLSB компанид нүүрс судалтаа авах гэрээг байгуулахдаа 1 тонн шигшиж ангилсан чанартай нүүрсийг 27,500 төгрөгөөр худалдах талаар ерөнхий сайдын ахлах зөвлөх ганцгийн зүгээс нэлээд дарамт шахалт үзүүлж байгаа талаар компани удирдлагууд бол ярьж байсан. Төлөөлөх өдөртөх зөвлөлийн гишүүдээс энэ асуудлаа шууд ерөнхий сайд дээр орж болдгоо мө гэхэд бол ярихад бол ахлах зөвлөх ганц уулзуулдгүй гэсэн талаар ярьж байсан. За яагаад энэ компанийг заавал шалруулах болсон юм бэ? Тендер шалруулалт явуулах юм уу гэхэд бол асуултууд гарч ирэхэд бол нөгөө ерөнхий сайдын ахлах зөвлөх ганцхан зүгээс энэ шахалт ирж байсан гэсэн асуудал бол яригцсан. Тэгээд арга буюу MGLSB ХХ компанитай худалдаа авах ийм алдагдaltaй гэрээ байгуулж ажилласан байна лээ. Тэр үед MGLSB ХХ компани засгийн газрын нүүрс хөтөлбөр хэрэгжүүлж байгаа учраас уг компани зориулж нүүрс нүунийг буулгах шаардлагатай гэсэн ерөнхий сайдын ахлах зөвлөх ганцхан шахалтаар нүүрс нүунийг буулгахаас өөр аргагүй байдалд орсон. Тэрнээс бид төлөөлөл өдрөх зөвлөлийн хурлаар нүүрсний үн нэмсэн мөртлөө дахин ингэж нэг аж ахуй нэгжид зориулн үнийг нь зориулаар буулгаж өгөхгүй маа мэдүүлэг.
За 12 дугаар авт хэргийн 98 дугаар хуудсанд байгаа гэрч жигждийн мэдүүлэг төлөвлөлт зүйлийн дарга. За төлөвлөлт зүйлийн дарга хурд болохоос өмнө засгийн газрын ордон дээр ганц их зүйлх албан тасалгаанд намайг дуудсан дагуу орж уулзсан. Надад хандаж хэлэхдээ засгийн газраас хэрэгжүүлж байгаа нүүрс хөтөлбөр өнгөрсөн жил хэрэгжиж явсан байгаа. Энэ жил дахиад хэрэгжүүлнэ. 27500 төгрөгөөр нүүрс аван шүү. Тийм учраас танах төлөвлөлт зөвлөлөөр орол хэлсэн шийдвэрлэлээр гэсэн чиглэл өгсөн гэх. За мань 12 дугаар авт хэргийн 201 дугаар хуудсанд байгаа гэрч одон бэлгиймээс мэдүүлгүүд бий. За Багнуур улцад компани төлөвлөлт зөвлөлийн хурлаар уг асуудал хилцэж байх үед ерөнхий сайдын ахлах зөвлөх ганцхан зүгээс зохих шахалт шаардлагыг үзүүлж байсан талаар ярьж байсан. Мөн нүүрс нүүнийг буулгах асуудлаар ганцх зөвлөх жигжид дарагтаа бичлэн уулзаж ярилцаж байсан. За уг хуралдаанаар төлөвлөлт зөвлөлийн бүх гишүүд бүгдээрээ засгийн газраас хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд цаад болоод яах вэ? Гэдэг байдлаар уг компанид зориулж нүүрс нүунийг нь бууруулж өгсөн юм аа. Мэдүүлэг. За 12 дугаар авцын 204 дугаар хуудсанд гэрч дамбын мэдүүлэг байгаа. Төлөвлөлт зөвлөлийн гишүүн. За энэ тухайн үед компани нийлүүлэх нүүрс нүунийг буулгах асуудлаар ерөнхий сайдын ахлах зөвлөлт ганцхан зүгээс зөх шаардлага шахалтыг үзүүлж байсан талаар төлөвлөлт зөвлөлийн бүх гишүүдэд бол Багнуур улцад компани удирдлагаас ярьж байсан. Яриа өгүүлбүүд нь уг аудио бичлэг бичигдсэн. Энэ бол үний юм аа. Уг асуудлыг яхад ганц их зөвлөхийн зүгээс өмнөх ондоо байгуулсан үнээр нүүрс нүунийг худалдаж авах байгуулна гэж тодорхой дарамт шахалт үзүүлж байгаа гэсэн зүйлийг бол ярьцж байсан гэсэн. За 1-р авт хэргийн 72 дугаар хуудсаар гэрч ганчимгийн мэдүүлэг Багнуур улцад компани хуулийн зөвлөх. За Монгол улсын засгийн газрын нүүрс хөтөлбөрийн хүрээнд ард иргэдэд хямд чанартай нүүрсийг нийлүүлэхэд уг компани ажиллана гэж гэрээний 1% өгч байсан. Компани захирал Эрдэнэ болгон ирж 1% үзүүлж байсан. Үүнд 1 тонн шигшиж ангилсан нүүрсийг 27500 төгрөөр худалдаа авах талаар байсан. Гэтэл манай уурхаагаас шигшиж жижиглэнгээр шууд худалдааж байгаа 1 тонн нүүрс бол 32500 төгрөг байсан учраас үнийн хувьд маш бага байна гэж хэлээд би гэрээн дээр нь гарын зураагүй явуулж байсан. Уг компани нэмэн үртгийн албан татвар төлөгч биш. Аж ахуй нэгж учраас манай компанид бол маш их албантай байсан юм. 3 хоногийн дараа буцаж ирээд танай компанитай энэ гэрээг заавал байгуулах ёстой бөгөөд энэ асуудлыг ганц их дарга мэдэж байгаа гэдэг зүйлийг хэлж байсан. Тэгээд бид нэр гарын хэсэг бүгд зурцгаасан. Уг гэрээг байгуулвал маш алдагдaltaй гэрээ болох юм. Уг компанитай гэрээ байгуулах дараа цаана ганц их дарга байсан болохоор яхаарахгүй гарын хэсэг зурж 2 жил дараа нь гэрээ байгуулсан гэсэн ийм мэдүүлгүүд өгч байсан байна. За мөн шүүхэн хилцүүлгийн явцад бид нар судлагдсан хэрэг бүртгэлт мөрдөн байцаалтын ажиллагааны явц гэсэн нотлох баримтаар бол авагдсан байгаа. 1-р хавцт хэргийн 194-өөс 198 дугаар хуудсанд байгаа энэ нотлох баримтууд байна. Энэгээр бол тооч танилцуулахад бол нүүрс хөтөлбөрийн нүүрс ажиллагаа эрхтэн нь Төлс эрчим хүчний яамны сайд Сонон бүлийн 2012 оны 1 сарын 26-ны өдрийн 13 тоо тушаал гаргаад энд ажлын хэсэг гараад шалгалт явагдсан. За энэ ажлын хэсгийн талаар бид шүүхэн хилцүүлгэнд явцад бол нэлээд хангалттай ярилцаж судалсан. За энэ судалгад би нэг зүйлд анхаарал хандуулаасаа гэж хүсэж байна. 1-р авт хэргийн 197-аас 97 хуудсанд байгаа энэ ажлын хэсгийн танилцуулга энд нийтдээ 9 хүний бүрэлдэхүүнтэй Багнуур улцад компани, Төлс эрчим хүчний яам, мөн юуны яам, үйлдвэр аж ахуйн яам гэд энэ хэдийн яамдын төлөөлөл орсон ажлын хэсэг гарсан байгаа. За энэ ажлын хэсгийн танилцуулгаар бол энэ нүүрс ажиллагаа явуулахад ямар хүндрэл, ямар бэрхшээлүүд учрах вэ? Ямар байдлаар үүнийг шийдэх вэ гэдгийг бол ажлын хэсгийн танилцуулганд тодорхой дурдсан. За эндээс би товчоор яриад үзвэл за дээрх ажлын хэсгийд орсон эрхвээ албан тушаалтан нарын мэдүүлгүүдээр Багнуур уурхаагаас Улаанбаатар хотын өртөөн дээр ирэхэд ачаалт буулгалт болон нүүрсний бүхэлдэх чанар алдагдаж шуудатай нүүрсний 30-аас 50% нь бутарч нунтаг болохоор байгаа. Мөн Багнуураас Улаанбаатар өртөө хүртэл бугаан ашиглалт нь бол 70% байгаа нь тээвэрлт нэмтэн тээвэрлтийн зардал бол өсгөхөөр байна гэж. За мөн цагтаа 15 цагтаа станд халаалтын зуухны нүүрс үүлэх талбай бол 3 вагон, толгой өртөөн дээрх талбай 20 вагоны багтаамжтай учраас ерөнхий сайдын өгөгдсөн үүргийн дагуу хоногт 1700 тонн нийт хугацаанд бол 306,000 тонн нүүрс тээвэрлэх боломжгүй гэсэн ийм зүйлүүдийг танилцуулган дээр бол дурдж ирсэн байгаа. За эндээс би юу гэж хэлэх гэж байна гэхээр Багнуурын уурхаагаас энэ толгойд амгалан өртөөнд явхад задгаа вагоноор нүүрс тээвэрлээ явхад тэр жингийн зөрүүний алдагдал ийм байдлаар гарч байна, гарах боломжтой байна гэдгийг нь тодорхойлсон. За мөн энэ ажлын хэсэг бас үтсэн байдгийн жингийн зөрүүн дээр
шууд нүүрсийг бол шуудаалж үтсэн. Шуудаалаад үцхэд бол энэ дээр бас шуудаанд харилцан адилгүй нөгөө 40 кг-ны шуудаанд харилцан адилгүй жингээр нөгөө нүүрсүүд маань шигшигдэж ботлогдож одоо орж исэн гэдгийг бас энэ дээр тодорхойлж гарч ирсэн байгаамаа. За энэ ажлыг хэсэгтэй холбогдуулаад 1-р хавц хэргийн 183 дугаар хуудсанд байгаа Гэрч Мэргэн Баатрын мэдүүлэг байгаа. За Гэрч Мэргэн Баатрын мэдүүлэг дээр бол ингэж байгаа. Уг туршилтын хэмжээнд гарсан хүндрэл бэрхшээлүүдийг тоочж үзвэл нүүрсийг ингэж шигшиж ангилсан нүүрсийг богоонд ачил тээвэрлэх, буулгах явцанд гар аргаар явагдаж байгаа учраас ажилтнанд хүндрэлтэй. Шуудаан нүүрсийг хийж савлахад нүүрсний бүгдгээ шалтгаалаад шуудаанд 38-аас 42 кг нүүрс савлагдаж байна. Энэ юм харилцан адилгүй хэмжээтэй нүүрс орохгүй гэсэн үг юм. Мөн нүүрсийг ачиж уулгах явцад бол уг нүүрсний 20-оос 30% нунтаг нүүрс болж жингийн үед алдагдал хүлээхээр байгаа туршилтаар тогтоогцсон. Нүүрс ингэж ачиж уулах үед хөдөлмөр аюулгүй байдал зөрчигдөхөр байгаа талаар тус бичиж тусгаж өгсөн. Энэ талаар бол ганцх зөвлөлт бол танилцуулганд бичиж өгсөн ганцх зөвлөлт мэдж байгаа гэж. За ганцх зөвлөхийн зүгээс энэ алдагдлыг Багнуур хувьцаат компани хүлээхгүй. Учир нь засгийн газраас зохих алдагдлыг нөхөх арга хэмжээ авах учраас та нар санаа зовлтгүй гэсэн зүйлийг хэлсэн. За уг туршилтын хэмжээнд Комод ХХ компани тоног төхөөрөмжийн төрөөсний мөнгө болох 63 сая 900 мянган төгрөгийн асуудал гарч ирэхэд би ганцх зөвлөхөд уг мөнгийг хэн хариуцах ёстой вэ гэхэд бол ганцх зөвлөхийн зүгээс засгийн газраас санхүүжил хийгдэх учраас санаа зовлохгүй наах санхүүжилтаа эхний ээлжинд шийдэх дараа болно гэж зүйлийг хэлж байсан гэх. Ийм мэдүүлгүүд байгаа. За тэгэхээр энэ дээр бол ажлын хэсгийн танилцуулга дээр ийм бэрхшээлж ялангуяа жингийн зөрүү тээвэрлэлтийн зардал өсгөр байна гэдэг бол энэ дээр бол харагдаж байгаамаа. За дараагийн зүйл нь яг үүнтэй уялдуулаад хавц тэрэгт авагдсан 38 дугаар хавц тэргийн 75-аас 9-р хуудсанд авагдсан мөрдөн байцаалтын туршилтын ажиллагаа байгаа. За мөрдөн байцаалтын туршилтын ажиллагаад бол энэ дээр бол MG-LSP-D компани нь амгалан толгой өртөн дээр Багнуур хувьцаат компанийн нүүрсийг шуудаалах явцад их хэмжээний нунтаг нүүрс үлдэж энэ нь чанарын шаардлага хангахгүй. Шуудаалах явцад нунтаг нүүрс нь Багнуур хувьцаат компани онцгой хэмжээний алдагдлыг тохирол учруулах байсан гэдгийг бол дараах байдлаар тодорхойлогдсон. За энэ дээр бол ялгаа байхгүй 38 дугаар хавц тэргийн 76 дугаар хуудсанд байгаа мөрдөн 38 дугаар хавц тэргийн 75 дугаар хуудсанд байгаа мөрдөн байцаалтын тогтоол. За мөн 38 дугаар хавц тэргийн 76 дугаар хуудсан дээр байж байгаа мөрдөн байцаалтын ажиллагаа явуулсан болон стандартчил хэмжил зүүн газрын улсын байцаагчийн дүгнэлтүүдээр тодорхойлогддог. За энэ дүгнэлтүүдээр тодорхойлогдсон хяналт шалгалтаар илэрсэн байдал гэдэг дээр бол би энэ дээр товч танаар танилцуулаа явуучих. Хяналт шалгалтаар илэрсэн зөрчил Багнуур хувьцаат компаниас ангилан ялгасан чанарын нүүрсийг MG-LSP ХХ компани MG-LSP-D ХХ компани ажилчид амгалан толгойд өртөн дээр буулган савлахад нэг шуудаан 40 кг-аас савлагдж байгаа эсхийг тогтоох мөрдөн байцаалтын туршилтын арга хэмжээнд оролцож 60 гарцсан 100 см ногоон шуудаан нүүрс савлсан байдалд шалгалт хийж 3 шуудаан жинг ТС загварын 20 г наривчлалтай 100 кг даацтай электрон жинг ашиглан хэмжилт хийхэд нэг шуудаан бодит чинь 40,940 кг. За хоёр дахь шуудаанд бол 41,920 кг. За гурав дахь нь бол бодит чинь 44,420 г-аар нүүрс савлагдаж байна. Хэмжилт хийхэд бол энэ бодит байдал нь одоо нэгээс Багнуур хувьцаат компани жингийн алдагдлын үндэснэл улсын баталгаатай хэмжих хэрэгслээр хэмжин нийлүүлсэн нүүрсийг жижиглэн савлалтаа шуудаа бүрт бол 1-3 кг-аас савлсан байдлыг улсын байцаагчийн дүгээс бол дүүнж байна гэсэн ийм тодорхойл гарсан. За тэгэхээр энэ маань улсын мөрдөн байцаалтын туршилтын ажиллагаа бол ерөөсөө тэр бидний урд дурдгдсан Түвш эрчимчний яамны сайдын ажлын хэсгийн гаргасан дүгнэлт танилцуулгатай бол бас ерөнхийдөө бүгд зүйлээр бол тохирж байгаа. За дараагийн дугаарт нь 3 дахь нэг үндэслэл байж байгаа. За Багнуур хувьцаат компанид хохирол учирхтаа үнийн зөрүү, жингийн зөрүүтэй холбогдсон зүйлүүд бол яригдээд байгаа. За би энэ дээр бол үнийн зөрүүгийн зүйлийг яриа. Жингийн зөрүүг яриад эхэлчихье. За жингийн зөрүүг ярихын тулд 2 дугаар хавц хэргийн 237-оос 4 дугаар хуудсанд аврагдсан гэрээ байгаа. Нүүрс худалдаа авах гэрээ байдгийг.
За энэ гэрээг бол шүүхийн хилцүүлгийн явцад бид нэлээд судалсан шүүгдэгч өмгөөлөгч нарын талаас тэр энэ гэрээг корректор үзүүлээд гол гэрээн дээр маргаж байгаа, жингийн зөрүүдээр маргаж байгаа, үнийн зөрүүдээр маргаж байгаа талаар бид нэр хангалттай бол энэ дээр ярьсан. За тэгэхээр яагаад жингийн зөрөө гарчих болсон юм бэ? Энэ гэрээ ямар байдлаар байгуулагдсан бэ? Тэгэхээр энэ гэрээг Багнуур хувьцаат компани бол өөр жижиглэнгээр нүүрс авдаг аж ахуй нэгж иргэдэд бол энэ гэрээний хавцад хэргийн 2 дугаар авт хэргийн 237-аас 40-р хуудсанд байгаа гэрээний 3-6 заасан худалдаа авагч нь богооноос уусан нүүрсийг шууд олсны дараа жигсэн жингээр тооцоо хийнэ гэсэн ийм заалтууд бол ерөөсөө байдгүй маа. Байдгүй байхгүй. Юу байдаг вэ гэхээр Багнуур хувьцааны компаниас гарч байгаа нүүрс нь бол яг төмөр замын ачигдаад төмөр замд ачигдахдаа богооны жингийн зөрүү юу пүүний хэмжээгээр тооцдог. Пүүний хэмжээгээр тооцдог. Багнуураас нүүрс авна, нүүрс аваа явахдаа тэмдэг нүүрс нь хэмжигдээд өгчдөг. Богооны пүүгээр хэмжигдээд нагтаатан дээрээ тэрэнд дурдчихдаг. Бусад аж ахуй нэгжүүдтэй дандаа тэргээрээ тооцдог байхгүй. Тэрнээс биш шуудаалаад худалдаа авагч нь богооноос уурсан нүүрсийг шуудаасны дараа жинсэн жингээр тооцно гэсэн ийм гэрээг бол Багнуур хувьцаат компани хизээж хийж байгаагүй ба. За яагаад 3-6 заасан гэрээний заалт орж ирэх болсон юм бэ гэхээр дараах гэрчийн мэдүүлгийг болохоор өнөөдрөөс нотлогдно. За 1-р хавцад хэргийн 161-р хуудсанд байгаа бямж жаргалын мэдүүлгээр Багнуур хувьцаат компани MGLSP ХХ компанитай гэрээ байгуулах үед ерөнхий сайдын ахлах зөвлөх ганц хүн гүйцэтгэх захирал Мэргэн Баатар дээд захирал Базар гурав хамт уулзж ярилцаад надад Базар захирлаар дамжуулан нүүрс худалдаа авах гэрээний заалтууд дээр нэмж худалдаа авагч нь богооноос уусан нүүрсийг шуудаасны дараа жинсэн жингээр тооцоо хийнэ гэсэн заалтыг нэмж оруул гэсэн чиглэлийг өгсөн. Тэгэхээр миний нөгөө 2-р хавцад хэргийн 237-аас 40-р хуудсанд байж байгаа энэ гэрээний заалт нэмээд ороод ирчихэж байгаа. Нэмж орчиж байгаа. За ингэнгүүт нь бямж жаргалын мэдүүлэг дээр би тэр үед манайх угаасаа ингэж гэрээ байгуулах боломжгүй гэдгийг хэлэхэд одоо ингээд засгийн газрын нүүрс хөдөлгөөнийг хэрэгжүүлэх үүднээс манайх уг заалтыг оруулахаас өөр арга байхгүй гэж уг гэрээнд уг заалтыг нэмж оруулсан юм аа. Тэрнээс биш бид ингэж шууд ийм алдагдaltaй гэрээ гаргахаар өмнөх ажлын хэсгийн тайлангаар тогтоогдсон байхад ингэж гэрээ байгуулахгүй байсан юм аа. Тэгээд удалгүй MGLSP компани ерөнхий нэгтлэн бодогч мөнгөн туяа манай өрөөнд орж ирээд гэрээний төсөл дээр нэмж өөрчлөлт оруулаад аваад явсан юм аа гэсэн. Ийм мэдүүлэг. За нэгдүгээр энэ мэдүүлгийг давхар бас нэг мэдүүлгээр давхар баталгаажаад ороод ирэхээр 1-р хавцад хэргийн 66-р хуудсанд гэрч Бадасүнгийн мэдүүлгээр манай Багнуур хувьцаат компани нүүрсээ жигнээд пүүлгээд миний түрүү яриад байсан пүүлгээд тэр жингээрээ мөнгөө хүлээн авахаар заалттай гэрээнүүд байдаа гэж. Харин MGLSP ХХ компани болон MGLSP ХХ компаниуд байгуулсан гэрээн дээр нэмэлт заалт орсон байсан манай байгууллагыг алдагдал хүлээх бол гол хүчин зүйл болж байгаамаа. Тэр нь богооноос буулгаад шуудаасны дараа жингээс зохи төлбөрийг шилжүүлэхээр гэрээн туцгсан нь бол алдагдал хүрэхэд бол нөлөөлөд байна. Харин 2013 оны сүүлийн гэрээнээ үед уг гэрээнээс үүдэн нэлээд их хэмжээний алдагдал хүлээсэн талаар удаа дараа танилцуулж байсан боловч аргагүй эрхэн дахин гэрээ байгуулсан юм аа. Уг гэрээ байгуулснаас болж үнийн зөрүү, жингийн зөрүүний асуудал шатхууны зардал зэрэг хохирлыг манай байгууллага бол хүлээх болсон юм аа гэсэн. За ийм байдлуудаар бол тогтоогддог. За энэ гэрчийн мэдүүлгүүдийг давхар бас ямар байдлаар нотлогдох вэ гэхээр Багнуур хувьцаат компани бол өөрт учирч ирсэн ийм алдагдлуудыг бол мэдээгүй мэдчихсэн. Зохио үед нь бол энэ хүмүүст бол танилцуулгаар өгч ирсэн байна. Багнуур хувьцаат компани бол төрийн өмчит компани болохоор энэ маань төлөөлөлт зүйл дээр бид нар алдагдал хүлээж байна гэдгийг бол яриад исэн. За энэ миний гарт байж байгаа би нотлохонтоор шинжлэн судлуулахаар шүүхийн төрөнд өгсөн байгаа. Уртлын шүүхийн хэлцүүлэгд өгсөн. Энэ Багнуур хувьцаат компани хяналтын хэлтсийн дотоод аудитын шалгалт 4 гэдэг. 2012 оны 12 сарын 19-ны өдөр гарсан хяналтын хэлтсийн дотоод аудитын акт байна. За энэ акт дээр
MG 7-д нь 2-ын 6-ад нь MG LSB HK компанитай байгуулсан 11-р сарын 1-ний өдрийн 12.02.570 тоод гэрээний дагуу тус компани 255 вагон нүүрсийг ачуулсан ба компани вагоны жингээр 15,198 тонн нүүрс нийлүүлэгдсэн боловч тус гэрээний 3-6-ад худалдан авагч нь вагоноос буусан нүүрсийг шуудаасны дараа жинсэн жингээр тооцоо хийнэ гэсэн учраас тооцоо нийлэхэд шуудаасан нүүрс нь 13,770 тонн болж нөгөө 15,198 маань шуудаасныхаа дараа 13,770 тонн болж 1,428 тонн нүүрсний жингийн зөрөө гарч компани 35 сая 700 мянган төгрөгийн алдагдал хүлээсэн ба үүнийг гэрээндээ тодорхой заагаагүй дутагдал байна гэдэг. Заагаагүй дутагдал байна гэдэг. Заагаагүй. Тэгэхээр энэ маань нөгөө бидний шүүхэн хилцүүлгээ явцад бас энэ шүүгдэгчийн өмгөөлөгч нарын яриад байгаа чинь бас зөвлөлтөө тэр гэрээндээ яа туссан гэрээний заалтуудаар зохицуулагдана гэж байгаа. Гэтэл нөгөө гэрээн нь аваачаад нэг талын хоёр гэрээ гэдэг нь ерөөсөө хоёр талын хүсэл сонирхлоор давуу хийдэг хилцэл. Энийг бол хуульчдод бүгд мэдж байгаа. Гэтэл Багнуур хувьчаад компанитай хийсэн гэрээ маань яг энэ жингийн зөрүүдээр 3-6 гэсэн жингийн зөрүүнээс хэрэв жингийн зөрүүний алдагдал үүсвэл яах вэ гэдгийг заагаад. Яах вэ гэдгийг заагаагүй болохоор нүүрс гаргасан нөгөө компани өөрөө жингийн зөрүүний яах вэ? Алдагдalт яах вэ? Өөрөө ирэхгүй орчоод. За тэгээд хэрэгжүүлэх нь гэж байгаа. MG LSB HK компанитай байгуулсан 11-р сарын 1-ний 12.02.570 тоод гэрээний 3-6 гэсэн заалтыг өөрчилж вагон пүүний жим болон шуудаасан нүүрсний жиний хооронд үүсэн жингийн зөрөөг шийдвэрлэж тус компанийг алдагдал хүлээхгүй байх арга хэмжээг авах. За мөн MG LSB компанитай байгуулсан 11-р сарын 1-ний өдрийн 12.02.570 тоод гэрээний 3-3 гэсэн заалтыг өөрчилж шуудаасан нүүрсний борлуулалт хийсэн тухай бүр нь тус компани дансанд шууд хийх үе урьдчилгаа төлбөр хийж авлага үүсэхгүй байх журмыг тогтоож. Тэгэхээр энэ маань гэрээний 3-3-ын заалт, 3-6-гийн заалт энэ жингийн зөрүүний асуудлууд маань ч гэсэн яаж явж байна гэхээр Багнуур хувьчаад компани бол уурхагаас нүүрсээ гаргаад пүүлээд вагоны жингээр нөгөө пүүлсэн жингээрээ тооцоо хийдэг. Харин одоо болохоор бид нэр яаж исэн гэхээр уурхагаас нүүрсээ гаргахтаа шигшиж ангилчаад дараа нөгөө амгалан толгойд өртөн дээр очиж байгаа юм л да. Амгалан толгойд өртөн дээр. За бүр жишээлээд бүр энгийнээр одоо шүүхэн хилцүүлэгт оролцож байгаа хүмүүс зүгээр энгийнээр ойлгох. Багнуур хувьчаад компаниас 65 тонн нүүрс гарсан гэж үгтэй. 65 вагон бол 65 тонн байдаг юм байна л да. Вагон бол 65 тонн. Вагон энэ дунджаар 65 тонн. За Багнуураас 60 тонн нүүрс гарыг. Нөгөө ургаагаас гараад шигшиж ангидах бодлого төхөөрөмжөөрөө бодлогдаад ангилагдаад ургаагаас гарлаа. За 60 тонн нүүрс маань заггаа вагон дээр ачигдаад ингээд явж байгаад Улаанбаатар хотын толгойд нөгөө амгалан өртөөн дээр ирлээ. Ирээд буулга одоо нөгөө заггаа вагоныгаа буулгаж штэ. Заггаа вагондоо нүүрсүүдээ буулгаад шуудаас авахгүй юу? Шуудаалахын тулд яах вэ гэхээр нөгөө манад дээрүүд манай ээж авд байдаг байсан л та одоо ингээд нөгөө 200-ийн пүрш орны цагаан төмөр орны пүрш тэр ийм пүршийг ингэж тавьж байгаа нөгөө бонус задаа ус нүүрсээ ингэж нөгөө пүрш рүү хийж дахиад шигшдэг. За ингэ шигшээд ирэхээр нунтаг нүүрс нь цаанаа үлдээд наана нөгөө пүршний завсаар үлдсэн нүүрсүүд нь гараад ирнэ. Тэр үлдсэн нүүрсүүдийн нөгөө шуудаалчж байгаа. Шуудаалсан. За гэрээний зааснараа нөгөө шуудаан хэд байдгийг бэ? Шуудаалсан нүүрс нь хэд байх хэвээр юм гэхээр гэрээний зааснараа нөгөө 40 кг байгаа байхгүй юу? 40 кг. За тэгээд 40 кг-ыг ингээд ирэхээр уг нь бол гэрээний 2-ын 7-од тэгээ 4-ын 7-од зааснараа худалдагч тал вагоноос уусан нүүрсийг шууландаа тоолох чим бүртгэх зорилттой нэг хүнийг өөрөө огноо сонгож томлж ажилладаг. За ингээд нүүрс шуудаад ирэхээр нүүрс вагондоо харьцуулаад ирэхээр дунджаар бол 1200-аас 1300 тонн нүүрс гарч ирдэг юм шиг байна. За ингээд 1200-300 тонн нүүрс гараад ирэнгүүтээ за бүр 1300-аар наваад очив. Ихээр наваад очив.
1300 тонн шууд атаа нүүрсийг нөгөө юугаар үржүүлчих. 27000 гэрэл заасан 27500-аар үржүүлчихдэг байхгүй. За ингээ 27500-аараа үржүүлээд үтгэхээр энд байна нөгөө жинхэнэ зөрүү гэдэг зүйл чинь эндээсээ л яг уу гараад ирдэг юм байна. Гараад ирдэг юм. Яагаад гэхээр Багнуур хувьцаат компани нүүрсөө өгөхдөө тэндээ пүүлээд жингээ тогтоогоод ороод ирдэг. Харин энд бол гэрээний заалтынхаа дагуу орж ирээ шуудаалаад дахиад шигшээд эндээ шуудаалсан юугаа яг 40 кг байна уу юу гэдэг зэрэг биний төрийн хавцад хэрэг цулуурсан нот торонтуудаар бол 40 кг ордгүй 39-с 42 замаггүй 43 кг орж байгаа байхгүй юу? Нөгөө шуудаалсан нүүрснүүд байна. Харилцаа адилхан орно. Тэгээд ирэхээр энд нөгөөс нөгөө гол жингийн зөрүү чинь яг гараад ирж байгаа. За тэгээд авал 60 тонн нүүрс чинь шуудаалаад жигнээд ирэхэд зөрүү нь хэд гарч байгаа гэхээр 52 тонн гарчих. 27 гарч 52 тонн гарч. Ингээд нөгөө 60 тонноос 8 тонн нүүрсний жингийн зөрүү энэ дэр гараад ирэх гэж. Тэгэхээр энэ бол Багнуур хувьцаат компанид яг алдагдaltaй юу гэхээр алдагдaltaй. Багнуур хувьцаат компанид бол жингийн зөрүүний үед бол алдагдaltaй. За нэг зүйл бас байгаа. За боонороос наклад гэж яриад байгаа. Наклад гэдэг ямар учиртай вэ гэхээр Багнуур хувьцаат компани нүүрсээ уухагаас аваад за гутлагч нэг тоног хөрөмжөөрөө шигшиж анилангуудаа пүүн дээр ирдэг. Вагон дээр пүүн дээр ирнэ. Энэ төмөр замын байгууллага мэдж байгаа. Пүүн дээр ирэхэд нөгөө пүүний хэмжээ гардаг. За ингээд наклад 3 бичигддэг. Нэг наклад нь болохоор тэр нүүрс хотдож авч байгаа MG LSPD компаниуд дээр очно. Нэг нь төмөр зам дээр яг үлд нь 3 дахь нь яг Багнуур хувьцаат компани дээр үлдчихдэг юм байна. За тэгэхээр өдөр дунджаар хэдэн вагон явдаг юм бэ гэхээр өдөрт бол дунджаар бол 15 вагон явчих. 15 вагон яваад 15 вагоноос одоо миний саяны хэлсэн 60 тонн нүүрс ачуулаад явхад бол үүний 52 болоод нэг 8 тонны жингийн зөрүүнүүд гараад ирж байгаа болохоор энд бол нүүрс гаргаж байгаа нийлүүлэгч компанид бол жингийн зөрүүний алдагдал нь бол ингэж гарч иж байдаг юм аа гэж. Алдагдал бол ингэж гарч иж байна. Энийг бол одоо би дараах байдлуудаар тогтоож хэлсэн. За дараагийн дугаарт нь энэ жингийн зөрүүний алдагдлыг арилгах арга хэмжээ бид нар бол авч ийсэн. За энэ шүүхийн хэлцүүлгийн явцад энэ төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой хууль этгээд энэ төлөөлөгдөх зүйлийн нийтлэг журмын 3 дугаар хавцаас тэгээд энэ хурлын дэлгэрэнгүй тэмдэглэлийг нь 11 сарын 1-ний өдрийн дугаар 3 гэсэн Багнуур дүүрэг гэсэн төлөөлөгдөх зүйлийн хурлын тэмдэглэлд. За би энийг бол шүүхийн хэлцүүлгийн явцад бол би шинжилэн судлуулсан. Одоо би дахиад ингээд судлуулаад яриад авах шаардлагагүй. Гол агуулга нь бол тэгэхээр энэ дээр бол нөгөө Багнуур хувьцаат компани нүүрсөө шилжүүлж байгаа боловч нөгөө жингийн зөрүүнөөс алдагдал хүлээж байна гэдэг. Алдагдал хүлээж байна гэдгийг бол тодорхой тусгаад өгсөн байгаа. Нийтдээ бол 244 вагон бол алдаж байна. Жингийн зөрүүнөөс алдаж байна гэдгийг бол энэ төлөөлөгдөх зүйлийн хурал дээр бол Багнуур хувьцаат компаниас бол танилцуулж яасан. За энэ дээр бол за үнийн зөрүүнүүдийг би нэг яриад яах вэ? Би нотлохоонтыг шинжэн судлуулах дээр би ярьж исэн болохоор. За мөн энэ дээр 489 сая 481 сая 900 мянган төгрөгийн алдагч хүлээж байгаа гэдгийг бол энэ дээр бол бас төлөөлөгдөх зүйлийн хурал дээр бол танилцуулж исэн. За бас нэг зүйлийг би жингийн зөрүүн дээр ярьчих. Энэ юм дээр ингээд нэгтгэхтэй ярихаар Багнуур хувьцаат компани яагаад өргөдөл гаргаагүй юм? Багнуур хувьцаат компани одоо гэрээний заалт ингээд жингийн алдагт зөвлөгээд байдаг. Ингээд вагоноос жингийн алдагтаар маш их хэмжээний охирол амсч байна. Энэ талаар та нар яагаад гомдол гаргаагүй юм? Авилгата тэмцэх газар л одоо мэдээлэл гомдол гаргасан юм биш үү? Тэгэл та нар гаргасан биш үү гэсэн. Ийм зүйлүүдийг ярилцж байсан шүүхийн хэлцүүлгүүд гарч байлаа. Тэгэхээр бид алдагдал хүлээж ийн гэдгийг мэдчихсэн. Гэхдээ Багнуур хувьцаат компани бол нөгөө нийгмийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлж ирсэн. Үе үеийн засгийн газар ард түмнийхээ амжиргааг дэвшлүүлэх. Ард түмнийхээ өмнө тулгарсан ямар нэгэн асуудлыг шийдэх зорилгоор тогтоох шийдвэрүүд бол гаргаж ирсэн. Энэ үүднээс гэсэн Багнуур хувьцаат компани 40 жил ажилласан.
40 жилийн түүхтэй Багнуур хувьцаат компани бол өөрийн нийгэмд үүсдэг үүргээ биелүүлж өгсөн. Энэгээ ухамсарлаад Багнуур хувьцаат компани ардагдлуудад яг саяны миний ярьсан зүйл за мөн шүүхэн хилцүүлэгд авч өгсөн бичгийн авах баримтуудаар бол бид нар байсан ч гэсэн энэ бол нэгэн засгийн газрын хөтөлбөр. Нөгөө талаар нөгөө Монгол хүний өөрийнх нь оюун ухаанд байдаг хүсэл зориг байдаг төрөө хүндлэх ёс. Төрөө хүндлэх ёс. Түрүүн шүүхэн хилцүүлгийн явцад ерөнхий сайд маань орж исэн эрчим мэдүүлэг өгч исэн. Ерөнхий сайд орж ирээд эрчим мэдүүлэг өгж исэн. За ерөнхий сайд Багнуур хувьцаат компанийн нүүрс ажиллагаа эхлээс өмнө 2-3 очсон. Энэ үүнээс дүүнс Багнуур хувьцаат компани бол за энэ ажил бол төрийн ажил юм бэ? Засгийн газрын ажил юм бэ? Тэгэхээр Багнуур хувьцаат компани ямар ч байсан бид нүүрсээ нөгөө нийгмийн эрх ашиг сонирхлын үүднээс ард түмний яг хүсэл зоригийн үүднээс нүүрсээ нийлүүлэх ёстой байна гэд манай компани бол нүүрсээ нийлүүлж исэн юм байна. Харин өргөдөл гаргасан шалгах тэр ажиллагаа бол Багнуур хувьцаат компанид бол ямар нэгэн байдлаар огтхон чамаа. Эрүүгийн байцаа шийдэх хуулийн 166 гэж байна. 166-гийн 1-4. Хэрэг үртгч мөрдөн байцаагч гэмт хэргийн шинж тэмдгийг шууд өөрөө илрүүлсэн үед бол нөгөө эрүүгийн хэрэг үүсгээд шалгаа явдаг эрх хэмжээ нь байж идэг байхгүй юу? Эрх хэмжээ нь байж идэг. Тэгэхээр Багнуур хувьцаат компани бол авилгатай тэмцэх газар бол өргөдөл өгөөгүй. Авилгатай тэмцэх газар өөрийнхөө нөгөө үндсэн үүргийнхаа дагуу эрүүгийн байцаан шийдэх хуулинд заасан эрх хэмжээнийхээ хүрээнд энэ хэргийг яг илрүүлээд 166-гийн 1-4 зааснаас илрүүлээд шалгаад явсан шүү дээ. Явсан. Тийм байгаа. За мөн бас нэг зүйлийг бас би ярих гэж бодож байна. Ер нь инженерэл ингээл яриад явах. Та хэд одоо странд ороход нэг хоол захиалъя, 2 дугаар хоол захиалъя. За нэг 20 мянган төгрөгтэй гэж бодлоо. Тэр 2 дугаар хоолных нь би маханд нь үн төлж болохгүй шүү дээ. Тийм биз дээ. Би маханд нь дуртай би энэ гахааны махыг дидэн бусад тачирногоо одоо сүмс юу гэдгийг тэрийг нь явахгүй би энэ 20 мянган төгрөгийн үнэтэй хоолоос чинь би зөвхөн 10 мянган төлөөл ийм байна. Хэрэг толботтой юмэр. Зөвхөн яг би нэг ёгт санаа бол яасан юм л да. Тэр Багнуур хувьцаат компани бол нийгмийн өмнө хүлээсэн яг үүргүүдээ бол биелүүлсэн. Багнуур хувьцаат компани нийгмийн өмнө хүлээсэн үүргүүдээ биелүүлсэн гэж үзэж байгаа. За учирсан хохирлын хувьд нь аваад үзэхээр Монгол улсын дээд шүүхийн 2009 оны 5 сарын 22-ны 16 тогтоолд заагдсан байдаг. За ялангуяа эрүүгийн байцаан шийдэх хуулийн 115-ийн 1 зааснаар эд хөрөнгө охол гэдэг тул иргэний хуулийн 497-гийн 1 зааснаар товчлууд бусдын эд хөрөнгөнд эрүүгийн хуулинд эрүүгийн хариуц хүлээхээр заасан нийгэмд аюултай гин буруутаа үйлдэл эсвэл учруулсан гин хоорыг ойлгоно гэж. Тэгэхээр бид нэр шүүхэн хилцүүлгийн явцад ч тэр хэрэг үртгэл мөрдөн байцаалтын ажиллагааны явцад цугларсан нотлох баримтуудаар Багнуур хувьцаат компанид үнийн зөрүү, жингийн зөрүүнээс болоод алдагдал яах вэ? Юу хохирол хүлээсээ гим хор учирсан гэдэг. Үгийг бол тодорхойлогдож байна гэж үзэж байна. За мөн бидний нэхэмжилж байгаа мөнгө бол энэ түлшний үний 300 бензиний түлшний үний 399 сая 279 мянга 569 төгрөг. За Багнуур элчийн борлуулсан нундаг нүүрсний үн болох 159 сая 427 мянга 800 төгрөгүүд. За энийг хасаад одоо Багнуур хувьцаат компанид бол нийтдээ бол 2 тэрбум 714 сая 192 мянга 631 төгрөг. Ийм алдагдал хохирлыг одоо бид бол нэхэмжилж байна. За бас зүйлийг шүүмжийнхаа зүйл төгсгөлд хэлэхэд хохирогчийн өмгөөлөгч, хохирогчийн таал гэдэг бол эрүүгийн байцаан шийдэх хуулинд бол 3 дахь шийдгээр оролцож явж байдаг. За шүүгдэгчийн өмгөөлөгч гэсэн шүүхэн хилцүүлгийг эхлэхийн өмнө нотлох баримтыг шинжилэн судлахдаа ярьж байсан санал гаргаж ирсэн. Хохирогчийн өмгөөлөгч бол гэмт хэрэгтэй холбогдсон хохирлын тал дээр. За Монгол Багнуур хувьцаат компани хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалж эрх зүйн тусалцаа үзүүлж байгаа бөгөөд. Нэгэнт одоо шүүхэн хилцүүлгийн шүүмжийн шатанд эрүүгийн байцаан шийдэх хуулийн 261-д заасан эрүүгийн байцаан шийдэх хуулийн 18 заасан.
мэтгэлцээний явцад бол оролцож байгаа яллах цагаатах энэ хоёр талын мэтгэлцээн дээр явагдана. Үндсэн мэтгэлцээн бол явагдана. Харин 3 дахь этгээд дээр орж байгаа Багнуур хувьцаат компани бол бид бол байр суурь бол сая тодорхой бол илэрхийлсэн, нийгмийн хувийн хүлээсэн үүргээ бол Багнуур хувьцаат компани бол биелүүлсэн гэж бол үзэж байгаа. Тэгэхээр мэтгэлцээнд оролцож байгаа би энэ хоёр талдаа за энэ мэрэгжил нэгтээ энэ өмгөөлөгч нар да за төрийг төлөөлж оролцож байгаа улсын яллагч нар да мэтгэлцээнд оролцохдоо бид